Сүү буурцаг 2. Сүү! Халаалтаа яагаад нэмчихсэн юм бэ? Энэ чинь үс чи юм уу, саун юм уу? Уучлаарай, ноён талхай, үс засалтанд хэрэгтэй зүйлсийг даарчих байх гээд. Юу? Булаацах нь битгий хэл, одоо бүр бүгд хайлаад урсаж байна. Хөө, яваад шинэ бүтээгдэхүүнүүд аваад ир. За. Юу авч очихдог юм бэлээ? Хой хүмүүн. За? Буурцаг аваарай. Буурцаг уу? Өнөөдөр ямар ч буурцаг зарж чадсангүй. Чи авч болохгүй юу, хүү минь? Яах вэ байз? Үс засах юм авах хэрэгтэй юмсан. Гэхдээ энэ иймээ үнэхээр өрөвдмөр юм аа. Сүү! Үгүй ээ. Энэ удаад ноён талхны урмыг хугалж болохгүй. Эмээ, уучлаарай. Би Гэрт хоолгүй суугаад Зээнэр минь одоо яана даа? Зээнэр чинь хоолгүй байгаа юм уу? Эдгэшгүй өвчин туссан хүүгээ ч гэсэн асрах ёстой байдаг. Эдгэшгүй өвчин. Эмээ, 100 мянганд буурцаг худалдаж авъя. Оо за, баярлалаа. Мэ. Энэ чинь 100 мянгийнх юм уу? Юу гэсэн үг вэ? Наадах чинь энгийн буурцаг биш ээ. Хүслийг чинь биелүүлдэг ид шидийн буурцаг. Ид шидийн буурцаг аа? Наад буурцгаа тарих юм бол сайхан зүйл тохиолдоно. Гэхдээ энэ буурцагнаас болоод тохиолдсон сайхан зүйлээ хэн ч хэлж болохгүй. Юу гэсэн үг вэ? Буурцаг аваарай. Буурцаг аваарай. Юу? Ид шидийн буурцаг аа? 100 мянгаар гурван буурцаг авч байгаа мó? Тийм ээ, уучлаарай эрхэмээ. Гэхдээ буурцаг зарж байгаа эмээ дэндүү өрөвдмөр байсан болохоор. Чам шиг ажилтантай би илүү өрөвдмөр байна. Энэ муу буурцгаар Болохгүй эрхэмээ. яаж үс засах юм бэ? Яана, миний буурцагнууд. Шоко, чи яваад үс засах юм аваад ир. За. Сүү, цэвэрлэгээгээ хий. За, эрхэмээ. Ингэж байгаад хоцорох нь байна штэ. Аа? Ямар энэ чинь одоо юу вэ? Өглөөний мэнд, ноён талхаа. Гэхдээ энэ юу мод вэ? Мэдэхгүй. Өглөө ирсэн чинь ургачихсан байна. Үсчний газрыг халхалжихаар үйлчлүүлэгчид ирэхгүй дээ. Харин тийм ээ. Сүү, одоо шууд энэ модыг сугалж хаяад. Мэдлээ. Ёстой нээрээ. Хачин юм болох юм аа. Харин тийм ээ. Хөөх, ямар том юм бэ? Хүй. Гурван салаа байна шүү дээ. Арай өчигдрийн гурван буурцаг ургаад буурцагны мод болчихсон юм биш үү дээ? Аа? Юун чимээ вэ? Тэр дээр нэг юм байгаа шиг байна. Дээшээ авирч үздэг хэрэг ээ. Аа? 1 2 1 2 1 2 1 2 1 2. Арай ч угаарлаа шүү. Гэхдээ би хаана гараад ирэв ээ? Аа? Хөөх! Тансаг бүтээгдэхүүний диваажин байна. Тэр чинь юу вэ? Хөөх! Зэрлэг мөөг байна. Тэгэхэд бүр цагаан юм байна. Нэгийг аваад үзэхүү. Аа? Хөөх! Тасралтгүй мөөг ургадаг сав бололтой шүү. Аа? Шоколадан тахиа байна. Хөөх! Шоколадан тахиа дүрс шахаж байна. Хурдан түүдэх хэрэг ээ. Аа? Хүүе! Бүргэм гаргадаг хуур байна. Ахаа, түрүү энэ хуур дуугараад байсан юм байна шүү дээ. Сайхан үнэртэй юм аа. Мөөг, дүрс, гүргэм хүртэл байна. Энэ чинь л ёстой үсчний хэрэгслийн диваажин байна даа. Хурдхан захиралдаа хүргэж өгнө. Их баярлах байх даа. Ноён талхаа. Сүү, хаажчхаад одоо ирж байгаа юм бэ? Та энэ бүгдийг хар даа. Мөөг, дүрс, гүргэм хүртэл байна. Юу? Бүгд дээд зэрэглэлийн бүтээгдэхүүнүүд байна. Ийм тансаг юмсаг хаанаас олсон юм бэ? Тэр буурцагны мод. Нээрээ эмээ битгий хэлээрэй гэсэн штэ. Шинээр нээгдсэн дэлгүүрт хямдхан зарж байхаар нь аваад ирлээ. <laughs> Сүү, чи одоо ажилдаа сайн болжээ. Маргааш ч гэсэн авч ирээ. Мэдлээ. 1 2 1 2. Хөөх, Швейцарын тусгай бяслаг байна. Бэлэг шоколад, хамгийн тансаг зэрэглэлийн үргүй ногоон усан үзэм, чондүүгийн тоор, алиман манга хүртэл тансаг бүтээгдэхүүн дүүрэн байна даа. Ноён талх ч үнэхээр баярлах байх даа. Гайхалтай. Хөө, хамгийн тансаг бүтээгдэхүүнүүд байна. Танай үсчний газар ч үнэхээр шилдэгэн шүү. <laughs> Зүгээр дээ. Ноён талхаа, би ирлээ. Өнөөдөр ч гэсэн тансаг бүтээгдэхүүн маш ихийг олоод ирлээ. Хөөх, нээрээ юу? Сүү, эднийг хаанаас олсон юм бэ? Аа, нөгөө дахиад нэгийг аваад ирье. Хаанаас ийм бүтээгдэхүүн олж ирээд байгаа юм бол доо? Үгүй нэг дагаад явдаг юм уу? 1 2 1 2. Эднэрээс өөр шинэлэг юм байхгүй юм байх та. Хайж үзье. Хөөх, энэ юу вэ? Бор мөөг юм болов уу? Хөөх, зөөлхөн юм аа. Няв. Энэ чинь муур байсан байх штэ. Хурдхан зугтъя. 1 2 1 2. Муур энэ буурцагны модоор дамжаад буугаад ирвэл яана? Ноён талх Шоко хоёр руу дайрах байх та. Хурдхан энэ модыг сугалаж хаяна. Сүү муу зоёлог. Буурцагны модон дээрээс тансаг бүтээгдэхүүн авч ирээд байсан байна. Би ёстой үзүүлээд өгнө. Өрөвийн усан үзэм алим манго чондуугийн тоор хүртэл ийм газар гэж байдаг. Оо, тасралтгүй ургаад байна. Би яагаад ингэж байгаад байна? Савтай нь үсчний газар руугаа аваад явна. Оо, гүргэм гаргадаг хуур байна. Энийг заавал авч явах хэрэгтэй. Өө, шоколадан тахиа дүрс гаргаад байна. Чи ч гэсэн хамт манай үсчний газар руу явна. Чамайг барьчихлаа. Йох, нуруу. Энэнээс болоод уначихлаа шүү дээ. Аа? Аа, муур байна штэ. Мяв. Талхыг авраарай. Ноён талх Шоко хоёрыг заавал аврах хэрэгтэй. Сүү наадахаа болиоч. Хөөх, уначихлаа. Сүү болохгүй. Тийм ээ. Сүү буурцагны модыг унагачихлаа. Одоо яаж буух юм бэ? Ингэхээр муур бууж ирч чадахгүй. Одоо ноён талх Шоко хоёр аюулгүй. Нэг сарын дараа. Ноён талх сураггүй болоод бүтэн сар болчихдог. Тэр ер нь ингэхэд хаана байгаа юм бол оо? Харин тийм ээ. Сүү одоо хоёулаа ч гэсэн шинэ ажил хайж олъё. Ноён талхыгаа санаад байна штэ. Та яг хаана байгаа юм бэ? Тэр чинь муур байна штэ. Сүү хар даа мууран дээр. Мяв. Ноён талх байна шүү дээ. Мяв. Сүү, Шоко, уулзалгүй удаж шүү. Ноён талхаа. Юу болсон бэ эрхмээ? Энэ муур бас юу вэ? Энэ зоёлгийг сургахад жаахан удаа та. Миний тэжээвэр мууртай танилз. Чи та. Мяв. Ноён талхаа тэгвэл үсчний газараа яах юм болж байна? Бид таныг ямар их хүлээсэн гэж? Одоо намайг ноён талх гэж битгий дуу. Би бол ширэнгийн хаан Брэд байна. Явцгаая. Явна чи та. Сайн уу талхаа? Сайн уу сүү? Сайн уу Шоко? Сайн уу Зайцхан? Алив хамтдаа. Сайхан усчны газар, та нарын байх газар, хэн бүхэнд сайхан санагддаг газар. Хамгаас онцгой хатан ханаж анхаарлын төвөнд байна. Харин бид үүнийг хэзээ ч ойлгохгүй. Толгой уудуу чи энэ дээр ганцаараа биш. Талхны ус чинь байна. Наашаа нийлээд дуудаарай. Хамтдаа хүсэл чинь юу тэмүүлж бай. Хүрэхэд нь юу тэр болж бай. Өөрийгөө чи л өөрөө бүтээн найз минь. Мөрөөдөхөө мөрөөдлийг чинь бид хамтдаа биелүүлье. Бид чиний тал болж бүтэхгүй бубужуг босоод хамтдаа дууж бүжиглээ.